Шүүдтэй энэ өглөөний амрыг айлтгая. За мөн Монгол улс зөвсөгтөчнээ өдрийн мэндийг нийт зөвсөгчнээ албан хаагчдад бас баярын мэнд төргийа. Хууль боловсруулах энэ анх энэ цахим орчиндох энэ хүний эрхийг хамгаалах тухай хуулийн хилэлцүүлэг нэгдсэн чуулганы хуралдаан руу орж ирэх энэ цаг үед л анх яг энэ ийм нөхцөл байдал үүсэхгүй гэдгийг л хэлж ирсэн юм л да. Хоёрхан гишүүнлийн асуудал дээр ярьсан. Хууль боловсруулах үндэслэл шаардлага, за хууль батлагдсны дараа нийгэм эдийн засагт үзүүлэх нөлөөлөл судалгаа хийхдээ хэр бодиттой хандж байгаа мб гэдэг дээр бол одоо энэ хууль санаачилж байгаа хууль санаачлагчид, засгийн газар, их хурлын гишүүд бид нар ч гэсэн өөрснөө бас нэлээд нухацтай хандахгүй бол болохгүй болжээ гэдгийг энэ хууль бол маш тод харуулж байна. Хуулийн төсөл анх боловсруулахдаа олон нийтийн санаа бодлыг хэрхэн тусгасан юм? Одоо энэ олон нийтийн санаа бодлыг хуулийн төсөл тусгах юм дээр ёстой нөгөө саяны энэ явдаг зөвлөдөх санал асуулга масуулга чинь явж ямаар байгаа байхгүй юу? Уг нь үндсэн хууль мөрийн төр гэж яаж яснаас яг ийм хуулийн төслүүдээр яг энэ нийгмийн эдийн засгийн ийм тодорхой асуудлууд дээр зөвлөлдөх санал асуулга явуулаад энэ хууль үнэхээр хэрэгтэй байна үгүй юу? Энэ хуулийг одоо боловсруулбал ямар асуудлуудыг тусах уу гэж олон нийтийн санаа бодлыг энэ хуулийн төсөл тусах байсан. Тусгаагүй. Төрийн бус байгууллагууд иргэний нийгмийн төлөөллийн дуу хоолой хаана байсан? Байгаагүй гэдгийг энэ дунд сууж орж ирсэн хуулийн төсөл хилцгэд байсан суудаас асуусан. Бид нараас асуугаагүй гэдэг юм хэлсэн. Хуулийн төсөл дээр сууж байгаа одоо ер нь ганцхан энэ хууль биш. Хуулийн төсөл боловсруулахад сууж байгаа төрийн албан хаагчид бас тодорхой мэдээллийг өгж юмар байгаа энэ хуулийн төсөл ахалж байгаа энэ дарга нартаа. Дарга нар нь сайд нар нь ийм хууль оруулнаа өргөн барина гэчихээр тэгэл амын дагаал ингэж хийгэхээр нь ингэж хийгээл тэгж хийгэхээр нь тэгж хийгээл дуугаа ийм нэг амьгүй албад царайл суусны нэг гор нь энэ. Энэ төрийн албан хаагчид ажиллаа хиймээр байна. Эдгээр бол мэдж байгаа шүү дээ. Ямар хор хөнөөлтэй, ямар үр урхагтай, ямар муу нөлөө үзүүлж болох уу гэдгийг мэдхийн цаагүй мэдж байгаа. Зүгээр фейлдүүлж байгаа бохгүй юу? Дарга сайд нарыг эвгүй байдалд оруулж байгаа. Дараагийн нөхцөлд энэ хуулийн төслийг санаачилж байгаа, боловсруулж оруулж ирж байгаа дарга сайд нар нь энэ доод халуун тушаалтнуудынхаа үгийн сайн сонсч юмор байгаа. Оо ингээл оруулна, заавал ингэж хийнэ гэдээ ингээд зүтгэждэг. Эннээс олж юм оруулж байгаа. Эцэст нь энэ улсын хурал, улсын хурлын дарга удирдлагууд бай холбогдох байнгын ороод энэ хуулийн төслийг яг тэр явдаг дэг журмаар нь явуулмаар байна. 48 цагийн дотор баталсан шүү дээ. Тэгээ энэ бол хаа хаанаа энэ удаагийн энэ хуулийн төсөл бол хаа хаанаа анхаарах энэ нэг том сургамж боллоо гэж үзэж байна. Хууль батлах процесс шүү дээ. Энэ удаагийн парламентд. Тийм болохоор ерөнхийлөгчийн энэ хориг бол цагаан болсон, маш зүү хориг болсон. Хориг ерөнхийлөгчийн хоригийг бол хүлээж авахыг бол дэмжиж байгаа. Би бол яг хоо энэ удаа асуултандаа бол за яг хоо энэ хориг хүлээж аваад хуулийн төсөл бол одоо ингээд хоригийн дагуу цуцлагдчих байна. Тийм болохоор одоо сайд энэ хуулийнхаа төслийг ахиж оруулж ирэх үү? Ахиж оруулж ирэхээр бол ямар шат дараалалтай яаж хилцүүлэг зохион байгуулж оруулж ирэх үү гэдэг энэ талаасаа юу гэж бодож байгаа үү гэж. Яагаад гэвэл энэ хуулиар зохицуулах шаардлагатай нийгмийн асуудлууд байгаад байгаа болохоор энэ хууль бол байх нь хэрэгтэй. А тэгвэл саяны шаардлагуудыг хангаад ороод ирэхээр нь хилэлцээд батлая л гэдэг ийм байр суурьтай байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг ахиж өргөн барих, ахиж боловсруулж байгаад өргөн барих санаа бодол байгаа юу гэдгийг хууль санаачлагчдын зүгээс нь асууя. Байнгын хороо хоригоос асуу нөхөөс биш санаачлагч асуух гээд. За хууль санаачлагч харуулах уу? Хууль санаачлагч бол ахиж оруулах зэрэггүй гэсэн хориг тавьсан учраас. Байнгын хороо харуулах уу? Байнгын хороо хууль санаачлагч учраас хариулахгүй байна. За дараагийн асуулт.